За сайн байна уу? Тата байна. За шинэ 7 өдрийн арена айтэм болсон. Колисеум дээр зарагдсан айтэмнүүдтэй хамтдаа сонирхъя. За 15,000-ийн 75-аас 90 левел дээр болохоор манай багийн хүн амлах юм бол багийнхаа хүнийг цус нөгдөг минионыг дууддаг юм артефакт байна. За 99 левел дээр болохоор хай нэг удаатай дайсны цус нөхөлтийг бүх хүнийхэн цус нөхөлтийг 45-55% бууруулдаг чадвартай артефакт байна. 6 секундын турш цус нөхөлт нь буурах юм байна. Иймэрхүү артефакт. Энэ нэгтгэдэг реактор гоё шлтэй. Хуучин бол цус нөхөлт гэдэг бол зөвхөн энгээр л багасах боломжтойсэн. Тэгээд сүүлд сэтнүүд нэмэгдсэн. Снайдер сет энийг оролцсон. Тэгээд янз бүрийн өөр шатааж өрдөг тийм айтемнууд энийг оролцдог болохоор энэ бол нэг реактор үр дүнтэй артефакт биш болч чадаа. За 30-аас 30,000 артефакт дээр 99 левлээ. Аль манай багийн хүн миньон дуудах юм бол итгэвчэж ордог. Тэгээд артефакт зүүж байгаа хүн болон рандом нэг хүн ойлаа 65,000-аар цусаа нөхдөг юм чадвартай артефакт байна. Энэ насны хэхтер хэрэгтэй биш. Хэрэгцээгүй шүү юм байна. За 37,500-ийн армор сөүл дээр арчер дээр ордог сөүлэн. Та энэ удаадаа өөртөө болон багийн бүх ингээ арчерт физикл тэмчин 50% хэсэг гэж өгдөг ийм сүүлэн. Энэ бол нэлээд үр дүнтэй хүмүүс их сүлд легондрыг ашигладаг болчоо та. Өөрөө ч 50% илүүчтэй зөвчөн тэгээд драгон боор нартаа гарчруудыгаа дэмждэг. Надаа нэг ширхэг байдаг. Тэр нь болохоор ийм слот томчсон. Энийг нэг шинжлэх гэж үзснэ. Гэтэ сүлд за тэр ч яг хоо миний скот юм чи. Би сүлдний одоо энэ легоно болтын юм санаатай байгаа. Оронд нэг паладин нэг оруулж ирэх санаатай яваад байгаа. Паладин дээр бүр айгүй гоё шинэ санаа болсон. Амар хэцтэй болох боломжтой. За тэгээ саний сүлдэн дээр ингээд легендри болчих юм бол 60% физикл дамж болж ихсдэг юм байна. Энийг бол байхгүй бол авчих хэрэгтэй. Тэр нь легон дээр бол одоо нэг орлохоор өөр гоё армор сүлд байхгүй. За 98-100 левел дээр болохоор өөрө өөхөх үедээ багийнхаа бүх хүний цус нөгдөг юм чадртай тулаан гэдэг нэг удаа итвчдэг. Энэ осны хэвтер үр дүнгүй хэрэггүй гэтэн байна. За энэ дээр инстант гэл байна. Айтайсны 25-аас бага зүйтэй болох юм бол 18%-аас бага зүйтэй болох юм шууд автоматар алддаг. Тэгээ авсан тэр дэмжчнийх нь дэмжийн 25% айлын бүх хүнд өгөх юм чадртай. Нимс үлэн байна. Тэн дээр болохоор зөвхөн бүр дээр дэмж 18-16% хэсэгдэг юм чадртай сүүлэн. За аренагийн хувьд нэг иймэрхүү. Одоо л сайхан арена тоглочаа тэр легоны армор сүүлийг олж авах хэрэгтэй юм байна. Хамгийн гоё слот гэх юм бол ер нь зүрх ихтэйгээр апл зүгээр ах. Легон дээр тэгээд нөгөө армор дээр болохоор энжил талавчтай армор одоо эргэж тавьдаг болсон. Тэгэхээр мэжик армор хэд бол санаа зовх юмгүй. Одоо голцоо цусын их болгоол. Нэг бол физикл армортай байвал бас зүгээр. Тэр криткалтай байвал бас зүгээр гэж болох юм. За колисиумын айтем дээр нөгөө танки армор буцаад ирсэн байна. Чи болохоор яагаад дэглээ? Багийн үн ингээ 50-аас багцтай болчих юм бол өөр тэр дэмжийн 50% өөр дээр авдаг. Тий, тэр хүнтэй холбогдоод тэнгүүдэд цус нөхөлтөнд 75% хэсдэг хийм чадвартай 3 секунд үргэлжилдэг. Энэ бол танкын дээр бол нэг актер гоё бишээ. Энэ харин айгүй хэрэгтэй армор гэдэлээ. Чадварны яд түвхээр өөрөнгө ингээд 25% бага цустай болчих юм бол дайсны хамгийн их цустай байгаа хүнтэй цусаа солидог. Тэнгүүдэд дайсны тэр хүний чулууг бол чулуу болгож хуургаад 1.5 секундэд төрч чулуу болгоод гадаас ирч үүтэй хэмжээ 50% илүүх хүлээж авдаг. Тэгэд энэ механик болохоор сүлд би анзаарсан. Одоо нэг чит сквад гэдэг нэг 10-аас 14 сая арена тоглолт нь штэ. Тэрэн дээр нэг найз маань би найз маань нэг одоо нэг YouTube-ийн нэг бичлэгээд тийм нэг хүрээд гэдэг хин гэдэг лээ. Майк гэдэг лөө. Тэр энгээр тоглоод лээ. Тэгэд санаа нь яаж яах нүг гэхээр одоо ер нь бол бид эцэж болохоор ингээл өөрөөсөө дэмж гаргаал айсантайсан тохирол учруулаад тэгэж алах гадаад штэ. Саний механик болохоор амар энгийн бод байхгүй. Цусны багслаа шууд цусаа сольчихно гэдэг чинь болохоор өөрөө ингэж амар өөх гэж 20 дахин цусаа. Тэг яж яхад нөгөө
арчрын ар урам чинь бүр багцтай байгаа. Тэгээ дайсны хамгийн хэцүүтэй үнтэй шууд цусаа солих гэхээр тэр дайсны хэцүүтэй үнийг шууд ингээд ангар их хохирлыг өгч байгаа байхгүй богдох хугацаанд. Тэр майкийн аккаунтруу нарч нэг танарт харуулъя. Энэ нь майк байт ингээд. Энэ хэрнэ тэр гоё сквад талцлаа. Энэ бас энтэй айгу төстэй тийм механик. Өөр ингэ цусан багсаад ирэх юм бол өөртөө нь ойрхон байгаа дайсантай хамгийн их одоо цустай байгаа өөр хүн ойрхон байгаа дайсантай цусаа солидог ирээд идэг ийм чадртай. Нөгөөх нь болохоор бүр өвп байгаа сте хамгийн их цустай тийм шуу солидог. Тэгээ одоо ардаа нэг илүү арчер гэдэг үл тэр арчер дээр тавьвал зүгээр. Тэгээс легон дээр бол зориулж тавиад бол дэмий ха. За тэнгуүтэ колосиум сүүлийн нэг айтем дээр юу орсон мөлөө? А ийм амлалт таа мэн. А чи нөө түрүүн гарч ирж байсан амлалт дэ штт. А өөрөнгө ингээд цус багтай болчих штт. Тэгээд цус багтай болчих юм бол өөр дээр ингээд хамгаалт үүсгдэг. Тэгээд spell power-ыха 175% өөр дээр хамгаалт үүсгэнэ. Тэнгуүтэ а тэр нь magic damage-ийг хамгаалт юм байна. Тэр хамгаалт нь ийм чадртай амлалт байна. Энэ хэрэггүй шах үед энэ дээ. Энийг болж өгвөл авчвал хэрэгтэй те. Энийг одоо би авахгүйч гүрийг л яадаг бол цаа чи 300 хоанатай байдаг. Бүтгэхгүй мэл та. За энэ бичлгүүд нэг иймэрхүү. Тэгэд миний ивент юу болж байгаа вэ гэхээр жоохон норшгоод л байна тэгэт. Өөсөө таад мэдэн дээ. За ивент маань болохоор ийм болж байгаа. Сүүлийн доороос авч байгаа нүүдийг хийхэд авцсан. Тэгээд авцсан. Энэтэй авцсан. Энэтэй ингээд авсан. Энэ скин айгуу гоё таалагдчиха. Ингиж харагдсан юм лээ. Бүтнээр харагдах юм бол. Тэр өнгөний юу нэг айгуу гоё чийлээ одооц. Харин энэ гүүрэн жоохон сонин. Жоохон цохимжгүй шал өөр ертөнц юм. Энд яваад байна. Хасл касл дээрсэл яг ийм энтэй албатай юм гүүр гэдэг юм. Нэг сайн мэдхгүй одоо. Гүн лаас ингэдэг систем шүү дээ. Энийг сты анзаарч байгаагүй юм байна. А гүрэн дээр нь лаан сты гэж мэдгүй. Тэгээс ингэ байрлага нэг иймэрхүү. Эн дээр дарангууд нэг эффект юм лээ гэдэг. Тэгээд ивент маань ингэдэг. Тэнгүүтээ дээр байгаа айтмнуудаас энийтэй авцсан. Энийг болохоор 3 карткалныг 2 дэмждэгээр авсан. Уул нь 5 карткалаар авдсан юм уу гэж бодсон. Гэтэ тэгэж авах чадахгүй хаада энэ ивентийн нөгөө нь түүлэн ингээд олдтгүй. Заавал бичлэг үүсч нёгийг авдаг болохоор айгу хэцүү удаа. За энэ нэтиг нээж авч чадаагүй. Одоо голцоо юун дээр төлөрч ин гэхээр энийг 5 spell power slot-оор олох гэж хийж байгаа. Дандаа өөр өөр magic damage хитэгэр өнөдлөө. Энийг нэг тэгэж авчвал зүгээр. Энийг болохоор айгу их цусны slot-оор авьж таадаа. Өөр ерөнхийдөө танкертаг тийм ability таадаг болохоор. За энийг бол ингээд авцсан. Нэг ч устгаагүй байна. За миний ивент нэг имерхүү болсон. Тэгээд ер нь бичлэгийн өндөрлөлт өөр нэг онц сонирхолтой юм болж өнгөрсөнгөө. Би ч өөрөө нэг актер тоглож амжихгүй юм дөө ерөөхдөө. Шинэ ажилд орсон. Тэгээд оройдоо нэг даалгавар хийчихэл нэг тэгэл яваад байна. А нэрээс энэ оффернууд бүр арай л утга алчлаа тий. Аах удаа бүр ингэж олон оффертай харлаа. Тэгэлээ 4 орчгийн 15 орчгийн 33 доллар 55 доллар утгаа алцсан одоо хідэн ч оффер байна. Энэ маань тэгэр ирчихжээ. А танкийн бүх сэтнүүдийг зарж байгаа юм байна. А үгүй а калан территорид дээр зардаг айтмнуудыг энэ дээр тавьсан байна. Тэгээс авиг үл энэ калтест байхгүй бол калтестиг л авсан дээр бусдад нэг хэрэгтэй. Тэгээ ер нь жоохон үнэтэй болохоор энэ дээм. Зарим нэг офер авдаг хүн болохоор энэ бүтнээрээ 50 доллар гээд зарагдчаа. Энээс хямдхан байх боломжгүй. Офер авсны давуу тал юу гэхээр хинх оферууд нь яг 80% тийм статустай байгаа. Эх спорт чи юм уу лээ тэр 80% байраад
дахиж энэ калтистаар ингээ айтэм дахиж үйлдвэрлэхэд дандаа 80-аас дээшилч ингээч хувь ахиж явна. Тийм болохоор ингээч авч болно. Тэгэл нэг юм агаар илэг непорнод байна да. Чадаа өвчлэгтэй хамт ирсэн хүмүүст баярлалаа. Талгцсан болохоороо. Тэг өөр асууж тодруулах юм байвал коммент хэсэгт үлдээгээрэй. Ерхэтөө манай үзэгчт маань одоо ийм багт их идэвхтэй, ийм багтээ сааны энэ эдл ер нь коммент үлдээж байгаа юм. Бусдын ер нь зөвөр үзэл үзэл явчих юм шиг лээ. Яг ойлгоол зарим натай чаталт гэлдэ. Гэхдээ бас хэдүүлээ юугаа амтэлэх вэ? Чанелаас амтэлэх вэ? Чанел дээрээс юм бичвэл би яарэ түлхүү хариулахыг бодно. Тийм байна. За тэгэд бичлэг өндөрлөө. За эрт.